Зун зууны чандаас түүхэн салхи сэлсэрүүлээж, бүлээн бороо шивэрч, оргилын мөнх цасаг ялбан цэцэгсэн үнэр анхэлж, монгол хүний үе гүнийг баяр жаргалын дуу сонсогдоно. Энгийн мэт санагдах энэ аялуунаас эрхэмсгор шүн дээд эрмөн өдрөг монгол түмний маань сүүшиг сэтгэлээрэн сүүдэртэй орчлонго гэрэлтүүлдэг язгуур түүхийн эгшиг тайзам ялагдашгүй хүчирхэг цуур айтх нь юутай сайхан юм бэ? Бидэнд их хорон монголын маань үлдээгээд бэлгүн орчлонгоос явцгаасан ав гоёх өвг дээцийн ухаанд бишрэн моргүй. Мөнх хөхө тэнгэрээс ариун шившлэг сонсож, мөрөн голууд маань энэ биеэр минь урсан буй энэ хүн хоромт цагийн урсгал дулаавдагдах нотолгоо нэхээгүй үнэн түүхий хуучлахаар хүмүн таны сэтгэл энэ тулгынд чинь түүдэг гал хөгжүн асаахыг минь зөвшөөрнө. Хүний ариухан сэтгэл алтан хөвлий шиг их хорон монголын маань газар шороо хөх тэнгэрийг булаах гэсэн атгаг санаатнуудын өдөөс эрэл хөг монгол цэрэг эрслэн болсон түүхийг бид мартахгүй. Дарын утаагаар амьсгалж дайсны сүм өдөөс эсгэрсэн тэрэл цаг үед монгол хүний ав хаалж самба эрэл хэг зориг торгон ухаан гарган дайсны 700 гори цэрэгтэй бүхэл бүтэн армиг буулган авсан 1945 оны дайны нотолгоо нэхээгүй үнэн түүхийн эзэн монгол түмний хайртай хүү Батын Таяа байлаа. 1945 оны чөлөөтөнд оролцсон монгол одын хөвсөл цэргийн этаачтын дунд тухайн үед Баатарлаг гавь явуулж олон түмэнд дуурсагдж байсан, сони хөвлөө бичигдэж байсан, тэгээд домог болсон олон хүн биэлдэ. Тэрнэт тос нэг хоёр хүний тухай манай цэргийн түүхэнд одоо бол тэр бичгэлэн үлдээсэн тийм хоёр хүний түүх намтар байдаг. Нэг нь тэр 8 дугаар морт дивизийн 22 дугаар морт хорооны Тагнуулангийн дарга Ахмад Цултай байсан тэр үедээ Батын Таяа гэсэн хүн байдаг. Энэ хүн хорооны Тагнуулангийн даргын үед дивизийнхэн гол өчний цовоноос 20-30 км зарим үдэ хагас өдөөн шихан гол гадар явж үндсэндээ дивизийн давших зурвасдах дайсны хүч хэрэгсэл, байрлал, тэдний ажиллагааны бодлого зэргийн судлахын зэрэгцээр газар орон, уулус, голын гарам, уулын даваа аагуудын дивизийн цоо явж өнгөрөх тэг бүхэл юм судалдаг тийм үүрэгтэй хүн байсан л да. Тагнуулын дарга гэдэг маань өөрийнх нь хүч мэдээлдэг тагнуулын салаа зарим тохиолдолд хүч тэмдүүлсэн салаатай ийм байх үүрэг үүсгэж явсан. За чөлөөтэй эхлээд нэг 10 орчим хонсны дараагаар Монгол Улсын Хөвсөл Цэргийн нэгдүгээр ангиуд үндсэндээ Чэхэ хотыг эзэлж явах юм командлын даалгаврыг хүлээж явж байсан. Энэ үед дивизийн дарга дэд турундаа Оцрынгийн өгсөн даалгавраар Чэхэ хот болон түүний орчмын газрыг тагнах үүргийг Таяа даргатай тагнуулчид хүлээж аваад. Энэ өдөр судын талаар их олон янз бичиг бичлэг үлдээсэн байдаг юм аа. Архивын баримтуудаас хоорондоо зөрүүтэй 8 дугаар сарын 19, 20, 21 гэнтэйгээд. Тэгээд миний зөв олж ажилласнаар бол 8 дугаар сарын 19-ний орой юм шиг байна. Нотолгоо нэхээгүй үнэн гэж байдаг. Тэгвэл тухайн үеийн фронт дахинд гайхагдж алдар нэр нь алтан соён бот тухтай чацуу мандаж явсан тухайган Таяагва өөрөө даруухан дурсасныг үзэгч танд батлан хүрэхээр үнэн дурсамжийг эндээс сэрүүлье.
1945 оны 8-р сарын 20-ны шөнө дивизион дарга хурн даад зүрнгээс их их хянганы нуруул Янхагуудын хөвөнд ямар хүч байнав мэдээд эргэж тушаал хүлээж аваад 32 хүнтэй хүм бүр хосмортой тагнуулын анги тэргүүлж үүрэг гүйцэтгэхээр явсан юм. Зүүн хойд хятадын нутаг Лунха тосгоны орчим Японы ихээхэн хүч хориглон буйг мэдсэн төдийгүй амьд хэл олзулж ард тийш нь мэдээ явуул. Ингээд ангийн хориглолтонд оруулж салааны дарга лувсан жамц, хөнгөн полимет учин демч гомб, мэрэгэн буудагч чой жамц нарыг дагуулан мод хадтай бартатай газрыг ашиглан хорооны ставтан дайрын орж сүрдүүлж айлгаж тулгын шаардсан юм. Хорооны дарга мэгдэн сандарч өөрийн анги салбарын 13 офицерийг дуудан ирүүлж шуур хай хуралдаад тэр дором буулж өгсөн болно. Япон дарга бүрээчэн дуудаж цэрэгэн жагсаагаад зэвсгийн хураалгач хад тэр дорн ловсон жамц нараар зэвсэггүй хорог мануулаад өөрөн өдөрдөх бүрэл түүнийн дагуулын ирж дивизийн дарга од сүрэн улс төрийн урлагч хурандаа гомб дөрж нар дээр очиж томоохон бүлэг хүн олдолж авснаа илтгсэн болно хэмээжээ. Нэгэн бороотой шөнө 8-р дивизийн тагнуулын хүч тэмдүүлсэн салааг тагнуулын дараа батэн таяа ахалж Тэжээх хэрэгсний тензайтай байдаг Лунхэ гэдэг тосхын хэмэлтэ одоогийн тэр их ойлголт оруулж зарим ахмадаачд миний хот гэж яриад байсан баа. Яг го газрын зүгээр тэмдэглэгдсэн байдлаар хот гэж ойлгож болох болооч тухайнхын газар зүйн нутаг дэвсгийн хуваарлалтар бол нэг хятадын зүүн хот хятадын тосхын байсан. Энэ тосхныг маршрутын замд байрлсан тосхныг таяа дахта тагнуулын салаа ямар нэгэн байдлаар тагнах орлого хийсэн. Гэтэл тэр тосхонд бол Японы нэлээд хүч хэрэгсэл байрлсан тийм байдал мэдгдсэн учраас юуны төрн тосхны гадна байсан харуулчдыг амьдаар нь байж авсан байдаг. Түүнийхөө үндсэндээ тухайн тосхонд одоо бас тодорхой тооны хэмжээний дайстын Японы нэгэн гарнизон. Одоо гарнизон гэдэг бол маш олон янзаар ойлгож болсон л да. 100 хүнтэй хүнийч гарнизон гэж болсон. 1000 хүнтэй нэг цэргийн нэгэн анги салбыг хийж болно. Манай цэргийн түүхэнд отоо үлдээд бичгэлэн үлдээсэн тийм хоёр нэг түүх намтар байдаг. Нэг нь тэр 8-р морт дивизийн 22-р морт хорооны тагнуулын дээр ахмад цултай байсан тийм үүтэй. Батэн таяа гэсэн байдаг. Эрэм чин арт төмдэй сүр хүчин. Үлгэр домог шиг өөрийнхөө амьдралын түүх сайхан одоо үйл явдлаа ярьдаг, дурсдаг тийм сайхан хүн байсаа. Нэг хүнийхээ одоо ингээд болон бус театруудынхаа байгуулж ясан гавьяа ийн үед ярьж охолноо. Таяа гэдэг дарга тухай үедээ ингэж 700 шин хүч одоо өнөөгийн орчин үеийн ойлголтой бол нэг хоёр батлан шихан. За зарим томоохон орны аймаг бол нэг батлан шихан хүч л дээ бас юм. А тухай Монгол Улсын Улс Цэргийн нэгтгэл ангиутай жишхэн балбар мортороо орчин хүч бас хэлж болохоор ийм л хүч хөрөлдөхөн байсан л да. Энэ хотыг буудаж явснаар ЖХ хотууд авчижсэн Монгол Улсын Цэргийн ангиудын давшилтын зам чөлөөтэй болсон. А тухай 8-р морт дивиз бол ЖХ хот тийш авчижсэн манай морт цэргийн ангиудын зүүн жигүүр халахлан хамгаалах үүргийг хүлээж авсан учраас бас тэгээд замын дагуу тааралдах Японы томоохон гарнизон тухай үед ямар нэгэн байдлаар Монгол Улсын Цэргийн давшилтанд түрэгдээд чааш ухарч байсан. Тэр 700 хүнтэй анги бол тодорхой хэмжээгээр тэнд байрлаад цагийн байдал сайн мэдээгүй байсан учраас ингээд манай монгол цэргүүдэд ингэж олслуутан бууж гисэн ийм түүхтэй. За үүний тухай хэд нь бас дивизийн удирдлага хорооны удирдлага бол сайшаан талхын дэмжиж батэн таягийн үдсэн тагнуучдын гавьяаг бол үнэлж байсан. За энэ чүүднээс чөлөөтэнд дуусан дараагаар Ахмад батэн таяг бас улсын байгууллагын төлөвлөгчөнд тогтоолоор Алтан гац хотонгоо шагнасан байдаг. Амун зөвлөлт хотод улсын дээд зөвлөлийн тэргүүлэгчийн зарлагаар байлдааны гавьяаны улаан төг хотонгоо шагнасан байдаг. Ийм түүхтэй гавьяа байгуулсны хүн ийм байдгийн. Одоо үндсэндээ Батэн Таяа болон түүний оролцсон тагнуучдын гүйцэтгэсэн үүргээ үрдэн Монгол Ардын Хувьсгал Цэргийн 8-р морт дивизиуд бусад морт дивизиуд команда тавьсан үүргээ бүгдийг багны хугацаанд чанартай цаг хугацаанд нь биелүүлсэн, тавигдсан үүргээ биелүүлж 7 нуучийн ХХ хотыг эзэлж явсан. За бусад дивизиуд нь цаашаа Бээжин хоттой ш давшиж явж байгаа. Бээжингээс 70 км зайд очих одоогийн Бээжин хотын нэг дүүр болсон Мивэн хотод болж ирснээр энэ 45 удаа юм бол дуусан түүхтэй байдаг. Үндсэндээ Монгол цэрэг бол улсынхаа толгойн хөлөөс цаашаа 1100 орчим км газрыг туулж Бээжин хотын захад хүрсэн түүхтэй л дээ.
хоёр дайны нүүр үзэн цөөхөн авийн хөвгүүдийн нэг бат овогтой таяа. Одоогоос яг 100 жилийн тэртээ 1913 онд Овс аймгийн Түргэн сумын нутаг Дэлгэр мөрөн гэдэг газар мал малын захтай малчин Батинд мэндэлжээ. Дөрөвд далай ханы цагаан дэглий уулын хан өвөрт өсөж 90 цент хүрсэн таяа. 1935 оны 10 дугаар сарын 12-ны өдөр Ардын армийн ариун жагсаал далхан урж Алдар Гавьяны хан заман эхэлсэн байна. Монгол улсын баатар Чойн Дугар жавын мандуулж явсан түгэн дур жагсаж 23 дугаар морьт хоронд Салааны туслах болсон байна. Энхүү зүтгсэн он жилүүдний итгэл найдварт хөвгүүний дүр төрхийг улам тодруулж өгсөн тул бүх цэргийн жанжины орлогчийн 1938 оны 3 дугаар сарын 7-ны өдрийн тушаалаар 23 дугаар хорооны Салааны даргаар томилсон байна. Энэ бол халах гол хайласт манхнаар дарин утас сүмэлзэж дайсны сүм өдөс эсгэрсэн цаг үе байлаа. Далд түгш шүрил болж дайны утас сүмэлзэж эхэлхэд Салаан дарга Батин таяа шухам цэл залуу насны гал дөлөөр бадарч явжээ. Би ч одоо 24-тэй 24 настай даа учирсан. Би тэр 50 жил амьдэрсэн. 50 жил нэг тойд халуун амьдэр. Ад жаргалтай сайхан даа. Миний хөшин чи их баруу зөөлөн тийм хүн. Их орны даймад хоёр удаагийн дайнд яваад Тавьяшаг юм би нэхэд хоёр удаа, гурван удаагийн нэвтрүүлэг явсан чинь зөвл толгойд улсын удаан төгөө одон энэ дарагдсан байсан өөрөө их даруу хүнд юм хэлдгөө хурдлээс явдгөө гээд нэг дойтыг хамт бодно хүүхдийн хүмүүжил мөөжлийн тухай л яхаас зур хөрг ахгуулмж хүний ард зогсон хүний уур зогсно гэж би яад би нэг тийхэнсэн гэсэн тувшаал мушаал гордддгүй Гавьяшаг юм гордддгүй тийм л дээ их орно хүн байсан. Одоо хань ярихлаар чинь одоо дурсамжийн ярихлаар би чаар задуу занд насанда их ганган тэгжин тийм байлаа. Би чинь би шин 24-тээ өгшм нь одоо 34-тээ надаас 10 ах би 14 оюутад хаанд явна хадуу хүн хад хүйтэнд нэг өөртөө оюутад жаргах цагтаа жаргаж байна та их орны юу нэг үчинд нам засаг төр улсынхаа буйнд та нарын юугаар яах бид нар чинь сайхан танд одоо ч яхаа сайхан гэдэг хүүхдээ буйнд дуудсан да тэтгүүрээ аваад нутгаа чинь бүдгээ амтрал сайхан явж баярлаа тэл хөөгч олдохгүй. Манай цэргийн түүхэнд отоо үлдээд бичгэлэн үлдээсэн тийм хоёр нэг түүх намтай байдгийг. Нэг нь тэр 8 дугаар мөртөд ийжсэн 22 дугаар мөртөд хорооны 50 мөрийн дараа Ахмад цолтой байсан тийм үүтэй. Батын таяа гэсэн байдгийг. Эрэм чин арт төмдэй сүр хүчин. Үлгэр домог шиг өөрийнхөө амьдралын түүх сайхан одоо үйл явдлаа ярьдаг, дурсдаг тийм сайхан хүн байсан. Энэ хүнийхээ одоо ингээд болон бус театруудынхаа байгуулсан гавьяа ийм үед ярьж явах болно. Их сайхан сэнс одоо сонс ингээд эргэн би энэ таймарт их луутай байдаа моринд гарамгай зөвл толгойд хорны дайнд явхаа хаал хоёр удаагийн дайнд явсан чинь халах голын дайнд явхаас өмнө зөвл толгойд улсын 20 настай нутгаасаа ирээд гараад зөвл толгойд улсын морин цэргийн сургуульд өгсөн байгаа юм. Тэгээд тэгжээтэл энэ 6 сар болжээтэл дайн халах голын дайн болоод тэгээд мань хүн халах голын дайнд яваад тэгээд жагсаалт энэ дарга марга хийгээд бас тагнуул юу бас их чөлөөтэй сайн яваад тэгээд жоохон амарч байсан чинь 45 оны дайн бол мориныхаа шээсийг уугаад морины шээс гарахгүй тэр их орны дайны үеийн худган даваач дайсан японоч хор хийчихдээ тийм ушаас морь усалж болдгоо. Тэгэхээр морин шээс гарахгүй өөр аман цангадаг
Тэгээ морьёо юу ч ингээд зөв ингээд шуфтарч байгаа байхдаа жохон бадах шээс гарсан гэж байгаа. Тэгээ тэрнийг долоохлоор хөлс нь гарсан гэж байгаа юм чи. Тийм хатуужилтай явж ийсэн бэ. Би ч одоо тийм явж ясан байж хилээчээ гэдэг. Оо яха яха энэ та их орныхоо төлөө их орнч юуныхоо төлөө чи аянда их орнч гэдэг чи аянда мэдэндээ миний хөгшин гэдэг байсан. Тэгэхээр удах аянда айрам аянда мэддэ суураад тулж гарна. Их орноро зуураад болно гэ. Тэгжээсэн юм хэнтэ. Цэргийн дар их гой байла. Залуу гой хүүхдүүд чинь цэргийн дар харзуут. Цаад амьдрала мэдхгүй. Намхан жижигэн цагаан биетэй. Хуцсан дандаа юм удаа яга наа цан улаа мак гүрдэм. Удаа мак омсэн син сэргүүлдэг биш бар дагаад ирэх шиг болж байна. Тэгээ манай муу ээд нь чи цэргийн дар дагаад погоон дээр мөрөн дээр нь погоон энэ алтан юм том цагтай погоонтай. Тэр ч үйд тийм ховор хоёр алтан шидтэй. Тэгээд энэ дээр дугайл гэдэг хар ногоо хүний өмсөг хар ногоо шинээд юм. Тэнийг хараад гэтэрч сүйд миний нэг найз миний жоохон байсан болохоо би чи 10 хэд байсан болохоор чи тэр нутгийн нэг хүн танилцуулаа ойлх сайхан өө ямар сайхан утал мутлаа чи янзын гоё тослно. Намайг их гутал мутлаа тасдаг юм хэлэх удаа гайд ийш тийшээ явна толгоос халаад халах холын дайнд яваад ирэхийн би мэддэ. Тэгээд би тэр суугаагүй 45 оны дайнд дуусны дараа чи 47 оны 10 сарын 7-нд би тэр нэг байшинд орсон. Тэгээд нэг хоёр автар 300 төгрөгөөр аваад тэгээд дараа нь ашаас хинтэд өнө ангида буцаж очиход тэр авторица хоёулаа гоё юм аа гэж. Тэр үе юм чинь одоо 500 900 ч их үнэтэй байхгүй одоо бол зүгээр талах нь байна. Ямар хүү төрүүлснэн ээж аав минь хараарай. Ямар хүнээр мануулснаа их хурам минь та үзээрэй хэмээн элгэмсэг сэтгэлээр итгэл дүүрэн эрэл хэг цэргэрэс дуулдаг билээ. Тийм ээ. Энэ дуунд төгсгөл гэж байхгүй. Эрен цаг үлэрч удсан ч энэ хэмэндин ерөөлтөө жаргалан тамдирлыг эрэл хэг зоригорон хойчуудын харилсан эр хэм бахархалт нутгийн хам буурал царгийн их нутгийнхн санам дурсаж урагшлах амьдралын түүхийг хамтдам бүтээдэг буюу энэ бол их орны хоймор болсон түүхт Өвс аймгийн Түргэн сумын хүн ард билээ. Манай цэргийн түүхэнд одоо үлдээд бичгэлэн үлдээсэн тийм хоёр нэг түүх намтай байдгийг. Нэг нь тэр 8 дугаар мөртөд бийцэн 22 дугаар мөртөд орооны тагм бол энэ дараа Ахмад цолтой байсан тийм үүтэй. Батын тарья гэсэн байдаг. Эрэм чин арт төмний сүр хүчин. Үлгэр домог шиг өөрийнхөө амьдралын түүх сайхан одоо үйл явдлаа ярьдаг, дурсдаг тийм сайхан хүн байсаа. Нэг хүнийхээ одоо ингэ болон бус театруудынхаа байгуулсан гавьяг ийм үед ярьж эхэлнэ. Таяхын талаар одоогоос 30 гаруй жилийн өмнө миний залуу цагт одоо Батын Таяа гэж сайхан өвгөн манахаар орж гарч бийч тэднийхээр орж гарч явж байсаа. Энэ хүн бол 39 оны дайны үед 8-р морт дивизэд цэргийн тагнуул байсан гэж яригдгийм билээ. Энэ хүн
бас Японы 700 гари зэвсэгт хүчнийг 3 4 үйлхнээ очиж шууд тулган бууж өгөхийг шаардаж буулгаж явчаасан гэж одоо ном хэвлэл дээр олон тоо бичигдэж байсан урд нь. За энэ сайхан хүн намхан нуруутай сайхан зантай нутаг усаа гэсэн сайхан сэтгэлтэй нутаг орныхаа ахトゥ хамаатан саднараа бас орж гарч үлгэр домог шиг өөрийнхөө амьдралын түүх сайхан одоо үйл явдлаа ярьдаг дурсдаг тийм сайхан хүн байсаа. Эдний гэр бүлийнхэн хүн буян тагш гэж ер гарсан сайхан эмгэн одоо би хүүхдүүд нь хүүхдүүдээс нь одоо миний сайн мэдэх батлоо гэдэг хуулийн пермен захирал баяр сайхан гэж залуу байгаа. Энэ хүү одоо нутаг усныхаа төргөн сумын нутгийн зөвлөлийн шугамар бас буянтай сайхан үйлс хийдэг. Тэнд одоо нутаг усанда зөгийн үржүүлэх үйл ажиллагаа эхлүүлчээд одоо төмөр очор гэдэг хүүдэр зөгийн яаж их байгуулад ажиллаж байгаа. Энэ нь одоо бас их сайхан эцэг эхийнх нь одоо сайхан буянтай сайхан үйлсийн өргөлжил болж байгаад би баяртай байдгийм аа. Таяахын хувьд бол бас хувьсгал засгийн үед нэлээ одоо цензуур ихтэй их төвөгтэй үе байсан. Тэр өвгөн уул шугамнда яг одоо хувьсгал тэмцлийн ахмад зүтгэлтэн ахмадуудын өөрсдийнх нь ярьж ирснээр бол таяах Монгол улсын баатар болоход болох хэмжээний одоо тийм хүн байсан гэж ярьдаг байсан юм аа. Цэргийн ховтос их гоё байлаа л да. Өнг мөнгө сайтай. Тэгээд чи тэнд тийм болчих чи хурал зөвлөгөө болох чи очооч яриач. Аа яах. Тэгэл тэнд одон медалаас одон дүүрэн одон медал. Ганцхан алтан гад содонтой. Нэг ахмад цолтой байсан шít. Тэгсэн сүйд нь цол мол өгөөд бүр хушууш мушуу цатар. Өгсөн шít. Эрмэс жастын рихад. Сүйд нь сая одоо тэр гарахт нь хөөх юм алтан үлгээд ойрч байгаа шүү дээ одоо. Алтан үлгээд яах нь тэр гарахт нь аймаас үлээвэр хөгжим буутай юу ёсдын хүнд тэтгэлийн цэцэг тэр өгсөн одоо ямар ч энэ одоо алтан цэргийн баяр одоо 100 жилийн ой болно гэдэг чинь одоо амид миний амид би одоо ер хуршаа хүн тэтгэлийн жил яа одоо яста мартасгүй баярлалаа та бүхэндээ. Та хөвгдөшө ард түмнийх айрмын ард түмнийх буянд та нар хэдий зэрэгтэй явж байгаа. Айрм гэдэг чинь ард айрм чинь ард түмний сүр хүчин гэж бод. Би тэгж бод. Багаасаа ч би цэргийн жагсаалт дагаад гүйдэг хүүхэд байсан. Их орон та эзэнтэй, эзэн бид их орон тай, эгнэгтэ бидэн заяанэгтэй, улсын галтай явсан улан түгтэй ялсан ард түмэн баатрын хан алдрыг өргөе. Эцэгийн өргсөн жолоотой, ээжин миласан дөрөөтэй, эр цэргийн алба бахтай, дайсан бүхнийг дарсан дархан цолыг олсон ардын арим баатрын хан алтрыг өргөе. Манай цэргийн түүхэнд одоо үлдээд бичгэлэн үлдээсэн тийм хоёр нэг түүх намтай байдгийг. Нэг нь тэр 8 дугаар мөртөд бийжсэн 22 дугаар мөртөд хорооны тагнуу байнгын дараа ахмад цолтой байсан тийм үүтэй. Батын таяа гэсэн байдгийг. Эрэм чин ард түмний сүр хүчин. Үлгэр
дамаг шиг өөрийнхөө амьдралын төг сайхан одоо үйл явдлаа ярьдаг, дурсдаг тийм сайхан хүн байсан. Нэг хүнийхээ одоо ингээд болон бус театруудынхаа байгуулсан гавьяа ийм үед ярьж явах болно. Хоёу манай дайнд оролцсон манай Монгол Улсын Хувьс Улсын Нэгтгэл Ангиудын дайчдын байгуулсан Баатар гавьяаны олон жишээ байна. Тэ нэг нь тийм юм л да. Одоо шүүдээ нэр нь түүхэн сайн бичлэн үлдээгүү түүхэн гарч ирээгөө үүнээс цаашаа бас маш олон хүний бас Баатар гавьяа зүтгэл бий. Тэр халуун наранд одоо эсэн цохол явахта бусдаа тусалж байсан, анх салбарынхаа анжилтын төлөө зүтгэж байсан. Тэр хөвгтөн усан борол явж байхдаа тэр он жилсэн мөрөө хайрч хамгаалж одоо эцсийнхээ маш их отон гол мориндоог явж ирсэн гэдэг юм сонин сонин түүх энэ манай Монгол цэргийн түүх нь холон байдаг л да. Энэ хүнээ дундаас л таваач гарсан бас тэр тухайн үед эрдэр гаргасан асар их эрсдлийг одоо өөртөө бий болгож тэр дайсны томоохон бүлэгт устгаа авч буулган авсан гэдэг үүдээсээ Батэн Таяа гэдэг хүний түүх бол 1945 оны чөлөөтэй түүхэнд бол нэлээд тодорт тод бичгэлэн үлдээх хэвээр цааш бид энэ үйл явдлын дэлгэрүүлэн судалж байна. Яг юу устсан, ямар шоу байдалтай байсан гэдэг нарийн шиг юм хөл тодвол шаардвал бидэнд байгаа юм л да. Бидний хувьд бол энэ хүний үйлс амьдрал бол яг л түүх домог шиг санагддаг. Яагаад гэвэл өнөөдөр бид нар бол гадаа 3 хүн зогсож чадах би ганцаар очиж чадах 30 хүний өдөрт соёлаач очиж чадахгүй тийм ээ. Гэтэл энэ хүн маш зоригтой 2 өөрийнхөө удирдлагын 2 хүнтэйгээ ингээд 700-аар Японыг буулгаж яваад тухайн үед маш их одоо том дайн байлдааны үед бол маш их том гавьяа байгуулж ирсэн ийм хүн байгаамаа. Энийгээрээ бид нар бахархч явдаг. Зүгээр яг хөө би энэ тухай бол тухайн манай байгууллагууд бол Японочд ажилладаг. Би тэр хүмүүст ярьж байсан юм. Манай нутгийн нэг юм хүн танаахантай байлдаад ингээд танаахны 700 хүний буулгаж авч байсан гэдэг би ярихтай тухай үед эмтгэлжсэн л дээ. Энэ хүмүүс бол одоо ингээд ялагч 700 хүний буулгаж авсан нীলэ уурлах юм болов гэж бодсон чинь тэр чи ямар мундаг хүн бэ гэж бүр одоо талархлын үгээр хэлжсэн. Яагаад гэвэл 700 хүний байлдаад янз бүрийн байдлаар олон хүний аим хохирос бол хэцүү. Тэр хүн чи ямар ч байсан нэр зоригоороо 700 Японыг амд авч үлджээ. Магадгүй миний өвөгдөөд ч үлээ тэрний үед бид нар амд явж байгаа ч үлээ гэж бодж байсан. Тэгэхээр энэ эрэлхэг энэ хүний одоо энэ мундаг эрэлхэг гавьяа бол хоёр талтай байна л да. Тухайдаа бол дайснаа дарсна. Гэхдээ дайснаа дарахтаа маш их одоо мундаг ард нь тэр үрсад нь баярлахаар дарсан байна шүү дээ. Яагаад гэвэл тэр хүмүүс баярласан. Үнэхээр одоо 700 хүнийг буудаад хэрэг айцсан бол хэцүү. Амд үлдээсэн. А тэр нь бол одоо дараа дараагийн тэр хүмүүс үрсадад бол бас ингээд болцоог олгосон гэдгээр ийм одоо их хоёр талтай мундаг ялдаг байгуулж ирсэн ийм бүрэл байдیں۔ Тэгээд яг хуу энэ хүнийхээ алдар гавьяаг бол бид нар байнга ярьж юу хоштой дамжуулна. Энэ хүнийхээ одоо ингээд болон бус театруудынхаа байгуулсан гавьяаг ийм үед ярьж явах болно. Мохо шүгүй зоригт Монгол цэргэрсэн нэг Ахмад дайчин Батин Таягийн гавьяа зүтгэлийг үнэлж Байлданы гавьяаны одон, Алтан гадс одон, Байлданы хүндэт медаль болон бусад медаль. Зөвлөл холбоот улсын Байлданы гавьяаны улаан түйн одонгоор тухайн үеийн шагнаж. Гэвч олон цэргэрсэн цусыг урсгаагүй. Баатарлаг гавьяа байгуулсан өвгөн шагнал саашаалан чамлсангүй. Гавьяа түлсэн дөвөйлгсэнгүй. Бидний дунд энгийн даруухан амьдарч яваад л анир гүмхэн газар шоронтон шингэжээ. Хичнээн улан гавьяа тиймэл хөвгүүд газар шороо болсон болоо гэж харамсан бодовч бид түүнийг л их хорон гэж нэрлдэг шүү дээ гэх бахархал төрхөвлээ. Алдар хүндийн дуу чимээгээр үлссэн энхэн цаг үеэс түр боловч бодлон ангид байлгаж авгва их хорон Монголын минь бахархалт цэргэрийн тухай Лянхагулын Таяа домог им буюу тансаг Монголын төлөө тангараг өргөж тонгорог шиг явсан тэнгэрлэг цэрэг эрийн домог мэт амьдрал мөнхөө оршдог байна.